Мэдээ үргэлжилж байна. За, тогтмол хуримтлуулж тогтвортой өсгөж байгаа харилцагчдаа шагнахаар Хас банк 1 тэрбум төгрөгийн шагналын сантай хадгаламжийн урамшуулал даяныг энэ оны 3 дугаар сараас эхлэн 6 сарын хугацаанд зарлан хэрэгжүүлж, улирлын болон супер шагнал, сар бүрийн бэлэг, Азийн зоос зэрэг олон төрлийн шагналаар шагнаж байна. Тус аяны эхний улирал 5 дугаар сарын 31-ээр өндөрлөж, 6 дугаар сарын 5-нд нийт 230 сая төгрөгийн шагналын 60 азтныг тодруулсан бөгөөд, за, өнөөдөр тэдгээр азтай харилцагчдаа Хас банкны төв оффист хүлээн авч шагналыг нь гардууллаа. Тодорхойлбол, 5 дугаар сарын 31-ний хүртэл Хас банкны бүх төрлийн хугацаатай хадгаламждаа орлого хийсэн мөнгөн дүнгээс хамаарч бронз, silver, gold эрхүүд цуглуулж, цуглуулсан эрхээрээ тохиолдолд оролцсон 1 сая төгрөгийн 30 азтан, 5 сая төгрөгийн 20 азтан, 10 сая төгрөгийн 10 азтан тус тус тодорсон юм. Сар болгоны нэгэнд бол 100 мянган төгрөг орлого бүрт нь 5 зоос эргүүлэх эрхийг бол өгч байгаа. За, тэр бэлэг бол одоо 200 гаруй гэдэг 200 100 гэл янз бүрийн одоо азтангууд бол шалгараад явж байгаа. За, одоо ер нь бараг 1000 хүрсэн явж байгаа хаа 3 сарын хугацаанд бол өрхөө. За, яг одоо сая 230 сая төгрөгийн одоо 1 саяас 10 сая төгрөгийн азтангуудыг шалгаруулах энд бол одоо 60 азтан бол шалгарсан байх нь. Billion.hasbank.mn гэдэг вебсайтнаас бол бүх мэдээллийг бол авч болж байгаа. За, энэ вебсайтаараа ороод дангаараа нэвтрээд гээд харилцагч нар маань бол өөрийгөө бүртгүүлээд, за, тэгээд сар болгоны нэгэнд бол дахин нэг удаа азтан болох тийм эрхүүдийг бол бас давхар хэрэгжүүлээд явж байгаа гэсэн. Манай ээж юун дээр одоо дүү бид хоёрын нөгөө нэр дээр одоо ирээдүйд хэрэг болно гээд хадгаламж нээгээд, тэгээд одоо тэрнгээр л сайн азтан боллоо. Сэтгэгдэл бол тэгэл азтан болсон юм чинь тэгээ маш өндөр байна. За, би 2009 онд Хас банкинд хадгаламжийн зээл, хадгаламжийн данс нээсэн юм аа. Тэгээд сая ийм аян явуулсанд азтан болсонд их баярлж байна. 10 сая төгрөгийн. Би зээдээ хадгаламж нээсэн. Тэгээд азтан болсонд баяртай байна. 18 оноос эхэлсэн те хоёулангийнх нь 18 оноос эхэлж нээсэн. Тэгэл азтан уржигдар азтан болсондоо баяртай байна. Ирээдүйн саятай хадгаламж нээлээ гэсэн. Хадгаламжийн урамшуулал даяны 2 дугаар улирал 6 дугаар сарын 1-ээс 8 дугаар сарын 31-ний хооронд үргэлжилж, 9 дугаар сарын 5-нд мөн 230 сая төгрөгийн 60 азтныг тодруулах бол 9 дугаар сарын 15-нд 1 2 дугаар улиралд цуглуулсан бүх эрхийг нийлүүлэн тус бүр 100 сая төгрөгийн эзэн болох 3 азтныг тодрууллаа. За, мөн 2 дугаар улиралд хадгаламждаа орлого хийсэн мөнгөн дүнгээс хамааран олгож байгаа эхний эрхүүдийг 3 дахин үржүүлж өгч байна. Түүнчлэн аяны хүрээнд сар бүрийн нэгний өдөр зоос эргүүлэн төрөл бүрийн бэлэг хожих боломжтой. За, үүний тулд та өмнөх сарын нэг хугацаанд хугацаатай хадгаламждаа 100 мянган төгрөгөөр орлого хийхэд хангалттай бөгөөд олон сонирхолтой онцлогтой бэлгүүд таныг хүлээж байна.